Энгийн 92-ыг евро 92-ыг зарж байгаа гэсэн хардлагыг мухарлаж, өчтөр зарим колонкуудад шалгалт хийсэн асуудалгүй гарч байна лээ гэж сайд хэлж байна. Гэвч салбарын сайдын үг бүрт итгэхэд хэцүү. Өчигдөр нь бензинээ түгээ гэж хашгирснаа маргааш нь сайн ажиллаж байна гэдгэл хүн. Нөгөө талдаа энгийн 92-ыг евро 92 гэж зарсан илэрвэл жинхнээсээ зүгээр өнгөрөөж болохгүй. Худалчгүйнд литр дутамд нь нэг нуглаж зарж байна гэсэн үг. Хамгийн гол нь өчигдрийг шиг нүд хуурсан шалгалт биш, зөв, шудраг, зоригтой шалгалт хиймээр байна. Хэвлэл мэдээлэл олон нийтийг өргөн хүрээнд дайшлан оролцуулмаар байна. Ингэж чадвал бузрыг уудлавал далаа гэдэг шиг юм болж магадгүй. Иргэд олон нийтийн сүлжээндээ шатхуун импортлогчдыг шалгаач, монополийн эсрэг газар ажиллаа хийгээч гэж их бичих юм. Ядаж байхад нөгөө монополийн эсрэг газар нь ганц үг ган хийхгүй юм. Нэгийн эргэн захим хуудастай сайд нь болохоор АИ92 хит хитэн вогоо орж ирлээ л гэх юм. Энэ хитэн колонк нь евро 92 л байна гэж зарах юм. Таны олж ирсэн АИ92 аль газруудаар зарагдаад энэ хитэн колонк чинь ямар цагаар евро оруулж ирээд зараад байгаа юм бэ гэжээ. Ахаад нэгэн эргэн иргэдийн хардлагыг яам монополийн эсрэг газар тайлж амжихгүй. Тэд аймагт ч ирж чадахгүй. Суманд бол бүр үгүй. Орон нутагт евро 2 буучгаад евро 5-ын үнээр зараад байгааг яаж шалгах вэ гэжээ. Эцэст нь хэлэхэд өнгөрсөн хугацаанд хангалттай ашиг хийсэн шатхуун импортлогчид одоо иргэдээ бодож болдгүй юм уу? Нэг үгүй хэлэхэд дэлхийд даяараа олдчихвэл их юм байна.